Эрхэм үзэгчдээ Америкийн нэгдсэн улсынхаа Монгол телевиз нэвтрүүлгээ эхэлж байна. Та бүхэн энэ өдрөө тавтаа өнгөрүүлж байна уу? Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр эх орондоо болон дэлхийд даяар тархан сууж байгаа мэрэгжилнэгт сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтнуудаа энэ сайхан өдрийн мэндийг тусгаалan хүргье. Хил хязгааргүй сэтгүүл зүй олон улсын төрийн бус байгууллагаас жил бүр зарладаг дэлхийн хэвлэлийн эрхчлөөний индексийг сайхан танилцууллаа. 2019 оны буюу 102 дахь хэвлэлийн эрхчлөөний тайланг Норвеги улс 782 оноогоор тэргүүлжээ. Өөрөөр хэлбэл энэ улсад хэвлэл нийтлэх эрхчлөө хамгийн сайн байна гэж дүгнсэн байна. Удах байранд Финлянд, Швед, Голланд, Дани, Швейцар тодорлоо. Харин Куба, Саудын Араб, Хойд Солонгос, Хятад, Туркменстан улсууд сүүлийн байранд орсон байна. Монгол улсын хувьд 2951 оноогоор өмнөх оноос нэг байр урагшилж дэлхийн 180 орноос 70 дугаарт бичигдлээ. Ингэхдээ манай улсын хэвлэл мэдээллийн эрхчлөөг асуудалтай гэж дүгнээд хэвлэл мэдээлэлд улс төрийн оролцоо нэмэгдэж хараат бус хэвлэл мэдээлэл шинээр үүсэн бий болох нөхцөлийг хязгаарлаж байна гэжээ. Ардчлал чөлөөт хэвлэл өндөр хөгжсөн Америк их гүрэнд 11 жилийн тэртээ анх байгуулагдсан Монголын сэтгүүл зүйн анхдагчийн тэг 23 тоот батламжид Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз мэргэжлийн баярын мэндийг нийт уран бүтээлчдэд дахин хүргэж байна.
Студийн цаг. Үзэгч та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийн ингээр дархан суугаа монголчуудын телевиз, Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз өнөөдрийн нэвтрүүлэгтээ Монголын бурхан шашинтны төв Гандан дэгчлийн хийдийн тэргүүн их хам Монгол улсын соёлын гавь сэтгүүлтэн гавьж Choijamts урин оролцуулж байгаадаа таатай байна. Ингээд нэвтрүүлгээ эхэлье. Хүндэт их хам та сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. Дэлхийн ингээр дархан суугаа монголчуудынхаа өмнөөс таны амраа малан айлтгая. Таныг алсад суугаа нутаг нэгтнүүдтэйгээ дэлгэцээр уулзах боломжийг олгож байна. За сайхан баяртай байна. За Америк их гүрэнд та хэдэн удаа морилон цаатсан байх сайхан дурсамжуудаасаа ярьж эхлэх үү? За тэгээ Америкт одоо нэлээд олон удаа очсон, монголчуудаа уулзсан. Тэгээд Америк улс гэдгийн одоо дээр үед бол зүгээр сургаал сонсч байла. Коммунизмын үед бол нэлээд тийм империалист маягийн орон эднүүдийг дуулж исэн. Тэгээ ер нь л их л зүрхий бодлонтой газар байдаг юм багтаа л гэж ингэж ойлгож мэдэж биднуудын сурах үеиг альва нэгэн зүйлд бол ингэж зааж одоо улс төрийн хэвлэл сонин мэдээлэл элдэн юмдаар бол шал ондоноор л бичдэг байсан. За тэгээд ингээд 1990 он гарсан энэс хойш бол сайхан болцоо гараад их л одоо Америкийг явж үзсэн, харгасан гэсэн сонирхол хүмүүс болгоны сэтгэлд бууж эхэлсэн. Тэгээд энэ цагаас эхлээд бас монголчууд маань гарч Америкт амьдардаг болж ажил хөдөлмөр эхэлдэг болсон. Энэ үеэс бол бас одоо тэдгэр хүмүүсүүд бол бурхан шашинтай хуучин уламжил замнашил соёлоо бас дээдэлдэг ийм улсууд явсан. Гэхдээ бол тэдэндээ бас дурдхан сануулж явах энэ Монгол орны одоо амьдрал биднүүд хэрхэн амьдарч байгаа яаж байгаа. Тэгээд тэр дундаа бурхны шний хөгжил дэвшил 1990 оноос хойш хэрхэн яаж өөрчлөгдөж байгаа. Энэ талаар бол бас мэдээлэл өгч байгаа зүйтэй юм байна гэж ингэж бодоод тэгээ үе үе очдөг байсан. За тэгээд ерөнхийдөө бол голцоо монголчуудын байдаг хотуудаар явдаг байсан. Вашингтон, Нью-Йоркд нэг ганц нэг очсон. Тэгээд ер нь монголчууд Чикагод их байдаг тэргээр ордог байсан. Дэн үрт нэлээд олон байсан тэргээр ордог байсан. Тэгээд Лос Анжелес тэгээд хаашаа Сан Франциско, Сиэтлд бас нэлээд монголчууд байдаг ганц нэг очсон. Ингээд Америк орны нүүр царайг үзэж сонирхож ингэж явлаа. Тэгээ энд бол одоо сайхан нутаг байдаг, сайхан хөгжил дэвшилтэй орон байшин элдэнгүй юмнууд сэтгэл хангамжтай, нэлээд тогтуу сайхан ард түмэн бол нэлээд хянуунд гардагаас шал ондон төрхтэй, шал ондон Америк орн сэтгэл буудгийг. Тэгээд ягаад гэх юм бол тэдгээр сайхан орныг бол хэн нэгэн бурхан хийж өгөөгүй тэр их өндөр байшингууд тэр соёлын гайхамшигтай одоо газрыг тэр их сайхан зам харьцаа тэр сайхан одоо цахилгаан сүлжээ тэр их одоо нийгмийн энэ сүлжээнүүд нэвтэрсэн тэр их сайхан хөгжил дэвшлийг хэн нэгэн бурхан хийж өгөөг нь ойлгомжтой. Тэр нэг Америкийн ард түмэн одоо бүтээж бий болгосон гэдэгт бол эргэлзээ байхгүйгээр итгэдэг ийм сэтгэл оч ахлаар төрдөг юм билээ. Тэгээд тэр одоо амьдралдаа нэгт нарын хандаж байгаа цаг хугацааг бол маш их өндөр үнэлдэг. Ажил хөдөлмөр хийлгэж байгаа улсууд нь хийж байгаа улсууд нь ч гэсэн бивэндээ маш шаардлага өндөртэй. Тэгээд хүн төрлөختний одоо ёс зүй, заншил, шашин шүтлэг гэдэг бол тэр чигтээ налайж байгаа. Тийм газар арчилж гэдэг юм уу, эрхчлөөч гэдэг юм уу, гендерч гэдэг юм уу, юу гэдэг хүүхдийн эрх гэдэг юм уу, энэнийг биднүүд тэр оронд очиж үзээд буцаж ирэхдээ бол өөрийн гэсэн бодолтой болоод буцаад ирдэг юм байна гэдгийг би өөрөө биеэр очиж үзэж харсан. Америк орныг үзээд бол янз бүрийн сэтгэл төрдөг, янз бүрийн бодол сэтгэл төрдөг иймэрхүү маягийн байдаг да. Тийм учраас бол ерэн сайхан нийгэм, сайхан ард түмэн, сайхан
хөгжиж байгаа, дэвшиж байгаа ийм л ард түмэн харагдсан да. Хүний нутагт монголчуудтайгаа уулзж явахад ямар санагдав? Тэгээд Америкийн нийгэмд монголчуудаа уулзж явахд бол яг тэ бяднуудын очиж байгаа улсууд дотор хоёрыг ялгаж үзмээр юм бэлээ. Настай чул нь бол Америк орныг үзэх, хөгжил дэвшлийг үзэх, энд ажил хөдөлмөр хийгээд үзье, амьдрах гээд үзье, хэдэн жил сайхан ингээд нэг зүтгээд үзье, хөгжилтэй орн ер нь ямар байдгийм байна. Туршлага судалж амьдралдаа бас хэрэгцээ тэмээ авъя гэсэн тийм зорилготой улсууд нэлээд байх шиг байсан. Тэд бол амьдралын зорилгоо тэгэд тавьсан учраас бол очиод ухааны нь олж ажил хийж байгаа, ажлууд мөртөө улам дэвшээд байгаа. Ингээд байдал харагдаж ялээ дээ. Тэгээ гэр оронтой болцсон тэр нөө өөр өртлөөс байхгүй. Монголоос одоо сайхан бурхан ширээ амир одоо гэрийн тавилга хавтастай тал хүртэл авч чаддаг гэрээ чимгэлцсэн Монгол нэг маягийн нэг өрөөтэй тэрэн дээр орж бас Монголда байгаа юм шиг сайхан жаргад наригдаг. Иймэрхүү маягтай тэгээд тэр амьдралын чиглэл зөвлөлийг их зөв авч явсан тийм хүмүүсүүд байна. Залуу голцоо улсууд бол Америкт очиж Холливуудын одын хинуугаар төсөөлж тэнд далайн иргэдээр л нэг шаардсан биеийн шаардсан жаргалтай тэгээд хайрладаг дурлдаг хүнтэй гаж байт юм уу эсвэл баарнд харанхуй дотор бүдэгхэн гэрэл дотор одоо хайр сэтгэл ярьсан тиймэрхүү маягтай нэг жаргалтай байгаа тэр Холливуудын тэгээ юу ч хийж болдго юм шиг тэр банк дээрэмдэх эрдэнсийн сан нэгч байт юм уу тэгэл тэр эремийн хоорондын харьцаатнууд нь ямар ч нууцгүй юм шиг ингээл ярьж байгаа. Тэгэл тэр өгзөг бөхс ярьсан өмхөө өгзгөө чирээ зайлч гэдэг юм уу маш олон зүйлүүдийг тэгж сэтгэж бодоод тэгээд энэ ардчлал эрхчлөө гэдгийг хуйлгүй юм шиг ямарваа нэгэн хэм хэмжээ байхгүй юм шиг ойлгоод очсон хүнд бол их төвхтэй нийгэм блэ дөнгөж очиод тэгэл одоо машин гүйгээр амьдрахгүй машин яваал тэр л одоо заасан хэмжээнээс илүү гарцал бол торгуул гэртнөрөө тэрдэг одоо ямар ч гарцаа байхгүй. Буруу юм хийсэн бол Америкийн нийгэмд заавал буруугаа хүлээл гэж өөрөө буцаж тэр одоо ёс зүйн байдал элдэнгүй заавал буцаж нийгмээс хариу ирдэг иймэрхүү бүтцтэй учраас хүн эрх чөлөөний хажуугаар үүрэг гэдэг юм маш сайн ойлгуулсан ийм тал бол Америкт харагдаж байна. Орон сууцнд байлаа гэхэд л тэгэл дэвхцээл зоргоор тэр одоо өсгөгчд дээд зэргийн чангагаар нь тавьчаал бүжиглээд ингээд байх хэрэгчлээ бол Америкт үнэхээр байхгүй дээ. Яагаад ч байхгүй. Яагаад гэвэл хамтран амьдарч байгаа орон сууцнд л сууж байгаа бол тэрний хууль дүрмийг л дагна. Тэр дээдлийн айл доотлын айлаас зөвшөөр аваад би хүүхдтэйгээ тийм юм хийж байгаа ч гэдэм юм насныхаа хийж байгаа гээд зөвшөөрөл аваад зөвшөөрөл өгвөл нэг төрхөн хугацаанд тэгж болох төдий болохоос биш тэгж бусдыгаа хайрлалгүй бусдын эрхчлөөг одоо хүндэлгүйгээр амьдрах халыг л маш сайн суралцсан. Тэр л яал сэргийлээд дуцтаал тэгэл дорох нөрчрэл тэр айлыг одоо бусдынхаа эрхчлийг чи хөндлөө гэж. Дураараа зоргыг гэх юм бол зоргоороо бай гэх юм бол мөнгө цаас таван тустай байшин бараа тэр дотор яаж ч эрхчлийг эдлэх л байна. Гэмээр тийм учраас бол тэр одоо Монгол улсын үндэсний хуульч байдаг хүний эрхийн одоо юмд ч байдаг нэг хүний эрхчлөө бусдын эрхчлөөгөр одоо хаагдж байд юм а гэдэг тэр үеийг бол байнга Америкт санаж явсан. Энэ сүүлийн үед гадаадд очиж ажиллаж амьдрах гэсэн хүмүүс их олширч байна. Энэ урсгал ер нь мөддөө зогсохгүй юм шиг байна. Энэ талаар та юу хэлсэн бол? Энд хоёр талын юм байна. Нэгдүгээрт бол одоо зүгээр энгийн амьдрал дээр ингээд үзэх юм бол 10 жилийн хүүхдүүдээ багаас нь миний хонц ээж наав нь гадаад явуулж сургана л гэж. Тэгээд ерөөсөө хаалттай байсан ертөнц гадагшаа ерөөсөө хүү явж байгаагүй төв онооны гişвэл болоод гадаад дотоод ямны ганц нэг хүү явна гэхээс одоо явдггүй ийш тийш явдггүй ийм цаг нөхцөлтэй байсан. Тэгээд гадаад явахыг нэг том юм болгоо бодсон. Монголын ард түмэн тийм гажилт байгаа юм. Нэгдүгээр. Тэгээд ингээд доотлын 10 жилийн хүүхдүүдийг ингээ хэрвээ судалгаа авах юм 70-80% нь аав ээж нь сургуульд явуулна гэдээ багаас нь хүмүүжүүлсэн. Тийм учраас Монголын сургуульд төдийлөн амжилт гаргаагүй мөртлөнгөө л гадаад явна гэж бодож байгаа. Иймэрхүү маягийн хандлага их байна. Тэр хүүхэд хэрвээ гадаад явна гэсэн бол нэгдүгээр ангиас ахвалаад 12 дугаар ангиас төгсөх хүртэл тэднүүдийн мэдлэгийн хэмжээнд хүрч очиж байж тэр сургуульд явна ухаас зүгээр нэг өлбөр юм. Тэгээд муухан шиг эдийн засаг бодсон тийм сургуулиуд байна шүү дээ. Тийм эдийн сургууль элдэнгүй юмд нэг одоо
төлбөрийг авахын тулд тийм юм хаанч л байх шүү дээ. Нэг тийм юмд очиж элбэтэл сурчаад хурж ирээд хаанч ажилгүй юм бол ийм аюул байгаа юм. Тийм учраас бол хүүхдийг багаас чиний их орон энэ боловсролыг энэ дээр олгож чадж байгаа Монголдо буцаад ажиллаж болно гэж хэлэхгүйгээр. Тэгээ хэлсэн тэгээд 11 12 өсөх тусмаа таанууд сургуульд явуулна шүү гэдгээ байнга сануулдаг. Ихтэй сургуульд ор гэхдээ зөвшөөрөн хүлээдэг. Тэгээд гэдээгээд суучдаг. Тэгээ эцэгийнхээ болцоог хардаг. Тэр эцэг их ерөөсө байшингаан зардал явуулах. Аж амьдралаа үгүй хийж өгж энд өөрсдөө гудамжинд гарчээж хүүхдээ сургуульд явуулах ийм л маягтай байгаа. Тэгээд тийм нөхцөлдөө хүүхдээ сургана гэдэг ингээд том юм амлаж чадаа зэрэг тэгэл явуулахаас өөр гарцаагүй болдог. Тэгээ банкнаас өчнөөн зээлийг авдаг, тэгээ явуулчихдаг. Өөрийн төлөх гэж эндээсээ амин тэмчиж амьдралаа үрж ингэж сайхан хөгжил дэвшилтэй амьдралаа өрөөд байгаа ийм байдлууд бол харагдаж байгаа. Тийм учраас бид нэг тал нь бол ийм ерөөсөө л гадаадд сурахтай зэрэг амьдралтай болдог гэдэг тийм оюун ухаан. Хүүхэд ямар үг гэдэг юм боддог. Энэ хүүхэд бол онд сурч чадна, гадаад хэлэндээ айландаа авьяастай, тийм авьяастай. Энэ очиад бол бүрэн дүүрэн сурчаад ирэх хүүхэд байна. Гэх юм бол Монгол нөхцөл тавьж байгаад Монголын сургуульд сургаж байгаад хэл болон сайжруулж байгаад энд байгаа сургуульд сургаж байгаа. Тэгээд явуулвал одоо болж илээ. Тэгээд хүн болоод бас боловсрал болоод ирж байгаа. Ийм бас цөөхөн улс байх шиг байна. Зүгээр тэгээд яваад очиод давхар ажил хийгээд тэгээд сургууль сурдаг. Ирэх очихын зардалд нь эцэг хийж шатаж амьдралаа өгөө хийж явуулчаад тэгээ ганц нэг төгрөг явуулж амьдрал сургуулийн төлбөрийг одоо явуулах гэж зүдрээд тэгээд тэр хүүхэд нь очиод 2 3 ажил давхар хийгээд шөнө өдргөө хийгээд тэгээд тэр ажил хийсэн хүн эрдмийн оргил төрнө гэдэг бол тун хэцүү. Тэгээд эрдмийн хагас дотоо нэг юм үзэж жил алгасч гадаад улсад боломж чадаа. Тэгээ нэгдүгээр ангид 2 жил, 3 дугаар ангид 5 жил ч байд юм уу ингээд байх юм бол тэр ямар шүү сургууль байх вэ? Тэгээд тэндээ одоо буцаад ирэхдээ ямар ч боловсрал мэдлэг байхгүй. Тэгэхээр ичээд энэ дээрээ үзүүлэх диплом алга. Сурсан эрдэм алга. Тэгэхээр тэндээ зүгээр пицца зүгээд амьдарч байсан хамаагүй илүү болоод ингээд Монгол хүний гадаад амьдрах юм энэ одоо ихсгээд байгаа. Ийм байдлууд бол бас байгаа. Зүгээр сайхан сурц бүр багасаа зорилго тавьсан жигтэйхэн сайхан зорилготой хэл бол одоо эндээ байгаа хичээлүүд ч гэсэн дандаа сайхан онц дүн авдаг, сайн сурдаг. Тэгээ гадаад чичээд сайн сураад тэгээ буцаад ирж байгаа болсооч байна. Тэгэхээр энэнийг бол ерөөсөө засаг төрн ч гэсэн эцэг эхэн ч гэсэн бид бодож үзээд ямар хүүхдийг явж тэнд сургуул тэр гадаадын оронд сургуул яаж улайдаг мах руу зүтгэлтэй тийм хүүхдийг эдийн засгийн тална ард талын болцоо хэр зэрэг хүүхэд бэлээ гэдэг дээр дүгнэлт хийгээд тэгээд явуулах юм бол юмшгүй юм болоод ирэх ба. Бодлогын төвшөнд. Студент цаг. Зүүн цаг гэж хүмүүс ярих боллоо. Байгаль цаг уур хүртэл аашаа хуургаж засгүй өвөл одоо нийслэлд гэхэд манай үзэгдэж болж байх шиг тэгэхээр монголчууд яг хэдийд энэ зүүн цагтаа нүүр тулж исэн юм бэ? Цөвийн цаг гэдгийг бол одоо зүгээр нэг зохиогоод хэлсэн юм биш. Зарим улсууд бол хэлдэг дээ. Тэг коммунист нийгмийг адуу зэгтээ цөвийн цаг гэдэг үг гаргацсан маа гэж тийм юм байхгүй. Жинхэнэ энэ онлын хувьд бараг л боловсрсан шиг байдаг. Цөвийн цаг болоход 5 юм өөрчлөгдөө. Нэгдүгээр цаг хугацааны өөрчлөлт. Зун болж өгдөг, өвөл нь өвөл болж өгдөг, хавар нь хавар болж өгдөг, намар ингээд тийм болоод ирэхдээ зэрэг цаг хугацааны цөвдөлт гэж байна. Энэ бол цөв юм байна. Нэгдүгээр цөв. Тэгээд C1 гэж дараагаар нь бол насны цөвсөлт явагдав. Ерөөсөө л нэг 60 70 хүрээл ингээд ерөөсөө төрөөл ингээд нэг сайхан явж байгаа л тэгэл өнгөрдөг 80 хүрээл өнгөрдөг байсан бол болоод өцөгдөр чөрж гинэ өнөөдөр хавдар болж гинэ өнгөрч гинэ өлгийтэй чаваал 2 3 настай 4 5 настай чаваал ингээд нэг тийм тогтмол байдаг энэ юмнууд нь алга болж байгаа. Тэрний цааталд бодоод үзэх юм бол өчнөө янз юм цөвдөгдсөн байгаа учраас тэр нац цөвцөдөг. Насны цөвцөлтэй. Тэгээд дээрэс нь бол симжаа нэгм гэж амтны цөвтөлт явагддаг. Амтны хэвшил амьдралын нөхцөл байдал нь өөрчлөгдөөл.
Тэгээд одоо гудамжаар чон явж чийж магадгүй. Тэгтэл бол одоо айлын хотод орцсон зэрлэг амтд явж чийж мэдэх. Гэтэл бол хүн рүү огт дайрдаггүй байсан амт хүн рүү дахиад одоо дайрдаг болдог. Одоо энэ мал зал эднүүд ерөөсө хоорондоо л мөргөлдөг байсан бол хүм мөргөдөг эднүүд болоод буцаад эргэж байгаа ч байт юм уу. Ингээд амьтны тэр үйл хөдлөлүүд нь сэлхүүм нохой зул сардал отоо нордог байсан бол одоо хүн шиг зүгээр л жилийн 4 өөлөр төргөлж байдаг ч байт юм уу. Нэг иймэрхүү маягаар тэр амьтны аж амьдралын хэвшил байдлууд нь өөрчлөгдөж эхэлж байгаа. Энэ бол бас л цөвтөлт юм байна. Тэгээд нямн нягм гэж байдаг. Тэр нь хүний сэтгэл зөв юмар хаваад. Дандаа нэг сайхан хүн сайхан ажил төрөвчтэй зэрэг заавал буруу талаас нь хэдэн цаас идчихээ бол энэ айгүй таргалж яан сүүлийн үед гэртээ маш авчлаа. Яа нүгээд ингэж эхэлж байгаа. Тэгэхээр тэр хүний ажил хөдөлмөрийг гялалцтал хийгээд ингэж тим юм хийгээд ингэж сайхан болчлоо. Би энийг дуурайж ингэх юм байна. Эхлээл эн чинь бол гөрөв шиг хийж эхэлсэн. Тэгээд сүүлдээ энэнийг хэдэн цаас цоглуулаад дараагаар нь ингээд нэг жижигхэн хөөрх юм зарж эхэлсэн. Зах дээр л байж ясан да өөрхий харлаад. Тэгээ аваад хэдэн цаас олчоод маш авчаад ингээд хүн тээдэг гэднүүд болсон. Тэрний дараагаар ингэж өгсөөр угаад ингээд машин цэсрийн газар нээсэн байна лээ. Тэгээд ингээд хаус маус өрөөд тэгээд сайхан амьдардаг болчихж. Гэр оронд нь очих юм бол ямар ч хөрөнгөтнөөс тодхааргүй сайхан тэр 2-3 давхар хаустай тэгээ машин чийчэнтэй өр хүүхдүүд нь сайхан сургуульд явцсан. Өөрөө хурц ирээд энэ засварын газартай ингээд тостой холдоод байж байгаа юм шүү дээ. Зайлвал энэ чинь үнэлэхээс арга байхгүй гэдэг юм биш. Энэ хаанаас юу болж тэгээ байшингийн хараад энэ хаавастай байна шүү дээ. Нэгмүү засвар хийдэг мөртлөнгөөж гэдэг. Ингээд хардаад эхлэхдээ зэрэг тэр сэтгэл ерөөсө зөв юм нэг чин гэдэг болоод дандаа буруу талаас нь зурагтаар нэг хүн ярьж ялаж гэсэн сайхан юм ярьж идэл дарвайчаад энэ хизээд юм болцсон юм. Саяхан их хурлд байж захта дарвайгаал тэгэл бодлоо яриад айж ах ч үлээж гэдэг юм. Ингээд эхэлж байгаа. Тэгээд ерөөсөө тэр бол үзэл бодол дотоод сэтгэлийн асар их тийм муу талаас нардаг муухай юм болгоныг өдөөдөг ийм сэтгэлтэй болоод ирэхлээр нэмэн нэгэн буюу нисванисын зөвдөлт буруу сэтгэлийн зөвдөлт гэж. Тэгээд сэтгэлийн зөвдөлт. Тэгээ ингээд сэтгэл нэмэрдэг. Тэгээ хамгийн хортой хамгийн лужир зөвдөлт нь үзэл бодлын зөвдөлт. Ерөөсөн энэ ертөнцийн бүтэд тогтооц тэгээ хүн төрлөختний нийгмийн явдаг тэр яг жам ясноос гадуур сэтгэл шал ондоноор сэтгэл эхлэхдээ зэрэг л одоо үзэл бодлын зөвдөлт. Хүн зөв сайхан амьдралыг зохиотой маягтай зэрэг ерөөсөө л энэ насанд л 60-70 дэл амьдарч юм чи яаж амьдарч яадаг холгоо хийгээд хүн алаачулсан баяцсан яадаг. Ерөөсөө л тэгээд дуусах юм чи нэт тэгэл ингээл үзэл бодол гэдэг л буруудаад эхлэхдээ зэрэг юу ч хийхээс буцахгүй. Би ядуу юм чи холгоо хийх гэд яадаг. Би ядуу юм чи дээрэмдэгт яадаг юм уу гэдэг юм уу. Ингээд тэр ертөнцийг үзэх хүзлээс ахвалал доошоо ингээл бүх юмын үзэх үзэл нь хүн төрөлхтний нийгмийн зөв үзлээс л зөрөөд л эхэлж байгаа. Энэ бол буруу үзэл байна. Энэ буруу үзлийн зөвтөл гэдэг бол хамгийн аюултай. Энэ бий болоод ирэхлээр бие хэл сэтгэлийг өөрчилж идэг. За их хам та улс орныхаа өнөөгийн байдал цаашдын ирээдүг хэрхэн харж байна вэ? Ер нь бол их гайгүй явчихж болох боломж байсан баха гэж би боддог. Одоо энэ хөгжиж байгаа хятад орн тэгээд одоо зарим нэгэн коммунист байжгаад энэ одоо буцаад энэ ардчилсан зах зээлийн нийгэм рүү орж байгаа энэ газруудыг харах юм бол зарим нь бол гайгүй явчих шиг боллоо. Хятад байна, тэр Вьетнам тэгээд Лаос, Камбоч эднүүд бол нэлээд зөөлөн хэлбэртэй таах агуулгатай яваад байгаа тийм юм болоо да гэж. Германыг бол би бас нэг жаахан айтайхан явчуудаа гэж бодож байгаа. Ягаад гэвэл хоёр Герман цаатлын одоо хэсгэн тэр тэдгүү зах зээлийн нийгэмд нэлээд ихт явж исэн улсууд наадлынхаа үзэл бодлуудыг яг ойлгоод тэгээд одоо энэ хуучин нийгмийн үзэл бодлуудыг та олон жил ингэж зууралдаж амьдруулахгүйгээр
жишээлбэл боловсрална гэлэхэд л хуучин нийгэм зааж исэн янз бүрийн үзэл бодлууд тэр одоо коммунист нийгмийн үзэл бодлыг тээгч тэгээд хүүхдүүдэд дамжуулан заадаг үзэл сурталын газрууд сонин хэвлэл тэднүүд бүгдээрнгийн одоо өндөр мөнгө өгөө тэр мэрэгжлээс салгаад тэгээд баруун Германы одоо тэр багш эрдэмтэн мэргэдэг залуучуудыг дахин сургалт явуулаад улсуудаа дахин сургалт явуулаад тэгээ яг тэр хөнгөдийн нийгмийн ааш харан шин таарсан тийм хүүхдүүдийг бэлтгэж залуучууд ирээдүйн бэлтгэсэн учраас нийгэм бол урагшаа хөдөлгөд цааталтайгаа ижилсэх тэгээд ондоошх эднүүд нь хялбар тэгээд зах зээлийн нийгмийн гарын аяыг даадаг хүмүүсүүдийг бий болгож чадвуудаа гэж ингэж бий бодогддог. Тэгээгүй манайх шиг зүгээр үзэл бодолтой дотоод сэтгхүйтийн үзлэхгүй олон ургалж үзэл гэдгээр зүгээр хаяад тэгээд зах зээлийг номлоод явцсан чинь хүмүүсийн тэрхэн коммунист хэвээрээ баяжуудаа үздэг шашин үздэг одоо тэгэл хуучны юм болгоныг үсэг үзгээ үздэг ч байд юм уу тэр үзэл бодлуудыг бүр зориуд коммунист нам ингээд програмчлаад суулгасан тэр програм нь яг хэвээр үргэлжилж 20-30 жил одоо ч гэсэн зарим хэсгүүд нь тэрнээсээ салж чадахгүй. Яг л нөгөөдхийгөө ярьсан хэвээр ингээд байж байгаа. Тэгээ нийгмийн урагшлуулах хүчээ болсон шинэ боловсон хүчингүүдийг тэгэл энэ хяно ший үзүүлэхдээ зарим нэгэн орнууд бол жишээлбэл коммунизмыг элит сурталчилсан тэр үзэл бодол нь хэрвээ хүүхэд хуулж авах юм бол яа харахгүй коммунист болохоор тийм хянонуудыг хүртэл төрөнд нь тайлбартай энд бол тийм ардын жүжигч ийм мундаг жүжиглэлтэй улсууд тоглож байгаа учраас энд бол энэ хяног тавьж байна үзэл бодлын хувьд бол ингээд энэ нийгэм тогтсонгүй тийм хяно шүү гэдгийг хэлж зарлж ингэж байгаа учраас бол тэр нийгэм нь учраа алах талдаа шинэ нийгэм тэнгисэх оюун ухааныг бий болгож байгаа ийм л тал шүү дээ. Тэгэхээр манай нийгэмд нэг хоцрогдсон тал бол юу байна вэ гэхдээ зэрэг энэ үзэл бодол гэдгийг өөрчил зах зээлийн нийгэм тааруулж чадаагүй. Тийм учраас хувийн компанид ажиллахдаа би зарцуулцлаа гэж ойлгодог ч байт юм уу. Дэлхийн хүн төрөлхтний ихэнх нь хувийн компанид ажиллаад тэгтээ манай компаниуд бас боловсроогүй хүний ажил хөдөлмөрийг шулдаг одоо барьдаг тэр яг жигдэрсэн нийгэм шиг тийм байхгүй байж хүнийг хашраагаад байж болох талтай. Ер нь улс үндэстний хувь тавилан гэдэг тухайн улсын одоо иргэдийн үүлийн өртөө холбоотой гэж ойлгож болох уу? Болно. Үүлийн үр гэдгийг бол одоо янз бүр олон талаас нь шинжилж үзэх хэрэгтэй. Нийгмийн үеийн үр, нийтийн үеийн үр гэж бэлдээ. Тэгтэл бол хүмүүсийн үеийн үрээс салшгүй засаг төр одоо энэ бүгд их хурл эднэтэн бүгдээрнгийн ингэ дүгнж үзчихэд нийтийн үеийн үрийг дүгнэх ёстой. Ягаад гэх юм бол их хурлын гишүүд эхлээд болсон зүгээр л сонгол хийж болохоос жишээлбэл хүмүүсийнхаа нэрийг дэвшүүлээл тэгэхээр сонгуул яад шийдэх юм байна гэд барууны болоод ингээд бусд сонгуулийг үзчихэд мөнгө зардаг юм байна. Улсуудад ингээд юм материал тараадаг юм байна, тэгдэг юм байна, ингэдэг юм байна гэдэг энэ санааг л буруу авсалдаа эхлээд. Тэгээд энэ материалаа эхний ганц нэг сонгуульд хэрэгэлчихэд үгүй энэ улсууд чи мөнгө өгвөл амьдралд нь хэрэгтэй юм өгчих юм бол энэ сайн хүн байна гэдэг одоо дэвшүүлчих юм байна шүү дээ гэдэг ухаан суугаад. Тэгээд сүүлдээ тараадаг материалууд нь багасаад тэрний үздэг хүнч багасаад тэгээд эрэхтэй зэрэг ерөнхий масс ард түмэн юу гэж бодсон гэхдээ зэрэг яг юм өгцөн хүнд нөгчгээд бас зүгээр ч юм уу гэдэг ерөнхий төрөө бодсонгүй. Тэгэхээр энэ үеийн үр гэхээс алга шүү дээ. Тэгээ нийтийн үеийн үр буруу боловсроод ирэх юм бол буруу парламент гарч ирж байна. Буруу засгийн газар гарч ирнэ. Буруу тэшээл явна. Нийтийн үеийн үрийг тэр улсууд их орноо бодоод тэр ард түмний ерөнхий одоо мэдлэгтэй боловсралтай улсуудны нэгүнд орохгүй л дээ. Зүгээр нэг энгийн ард түмнийг ингээд толгойг нэргүүлээд ингэх юм бол өөрт нь чохиролтой улс оронд охиролтой болоод ард түмний хуурам мэхэлсэн ажилуулаад одоо тэгээд орох газаргүй ооч хаяхгүй бол сүлд ад болно. Тийм ээ. Тэгэхээр хин хиндээ хэрэггүй юм ингэж хийлээ л дээ.
Тэгэхээр энэ бол одоо нийтийн үйлөөр боловсроход ихээхэн харилцсан. Одоо буддийн шинд бол шүтэн барилгын онол гэж байдаг шүү дээ. Шүтэн барилгын онолоор бодоод үзэх юм бол яа харахгүй хэн хэнийгээ хорлсон. Улсаач урагш нь хөгжүүлэхгүй ийм үлийн өр болж буцаж нийтийн үлийн ор болж хургаад байгаа. Нэг л ийм л ажил харагдаад байгаа юм л да. Би хол газар байхдаа таны нэг ярилцлагыг уншиж ирсэн санаж байна. Та ийм ярилцлага өгсөн байсан. Хүнийг хүндлэх, хайрлах, инэрх, нэгүүлсэх, уучлах сэтгэлийг шашин өгдөг юм а гэж. Манад одоо энэ бол энэ чанарууд бол одоо их өгүүлэгдэж байна. Тэгэхээр энэ чанаруудыг одоо үзэгч олонд хүмүүс түгээхийн тулд бид одоо яах ёстой вэ? Тийм ээ. Түгээх ёстой вэ? Яагаад гэх юм бол одоо сүсгтэн олон ч гэсэн өөрснөө маш их уламаар байна. Сүм хийдийн байгууллагынхаа зовлон мэдмээр байна. Яг 1937 онд хамгийн эрдэмтэй боловсралтай энийг түгээн дэлгэрүүлдэг, дотроос нь соён гэгэрүүлдэг, ёс заншил уламжлалын тогтоож өгч яадаг тэдгээр эрдэмтэй улсуудын цааш нь харуулсан. 30-аад мянгыг. Тэгээд дээрээс нь бас одоо 10 жил гавж эднүүдийн цэрэг цал хамгаалсан тэдгээр улсуудын 10 жил шард харсан. Одоо нэгч байхгүй. Тэгээд түүхэл гацаалтай байдаг. Яг ийм одоо боловсон хүчин гэх юм хүний нөөц байхгүй болоод тэгээд зөвхөн хурал номол хурдаг болгох ажил. Бусад юмыг хийж болохгүй. Яг гэх юм бол Чойрын ном үзэх юм бол эднүүд чи шашны эрдэмийг түгээн тэрэж магадгүй. Тийм учраас шашны сургуулиудыг хориглоод боловсрал олохгүй тэр номоо зааж болохгүй болгочихсон. Хүн ардтаа. Ингээд бүх талын хоригнууд хөгжил дэвшлийн бүх хоригнуудын яг зөвхөн сүсгтэй хүн үрж ирвэл чи тэрэнд ном уншиж гэл гэдэг ийм имийг л 1937 оноос шашинтаа тулгасан. Тэгээд 44 онд хурал нээсэн Ленин сүсгтэй хүн байж байгаа тэрний сүсгийг хангадаг сүм хийд байх учиртай гэж хэлсэн. Гээд ганцхан сүмийг л ажиллуулж гисэн. Тэрэнд сүсгтэн олны юу гэхтэй шашин гэдэг бол биднуудын сайн сайхны төлөө миний хүсэлтээр ном унших газар гэж ойлгосон. Тэрнийг соён гэгэрүүлдэг одоо тийм юм гэдгийг 70 жил хавчсан. Мэдэхгүй болгосон. Тэгэхээр 1990 он ирээд яг шашны хэрэгцээ болоход боловсон хүчин ч байхгүй, ганцхан хийдээс өөр юу ч байхгүй, дахиж гарсан хийдүүд нь боловсон хүчний нөөц байхгүй, хэдэн өвгөн нээс. Тэгэл энэ явцыг бид нөө туулан давж яваа. Ийм л үе шүү дээ. Сүүлийн 30 жил бол боловсон хүчнээ бэлдэж байгаа. Шашны сургууль байгуулсан, дунд сургууль байгуулсан, цогчин сургууль байгуулсан ч гэдэм үү. Тэгээд Чойрын дацангуудаа нээсэн, тэрэнд сургуульд явуулж байна. Агийн дацангуудаас тэрэнд сургуульд явуулж байна. Тэр нь их хугацаа ордог. Тэгээд гадаадад 500-600 хүүхдийг явуулсан тэр сургуульд явагдаж байна. Төрөвчөөсөө ирээд ингээд нийгэм рүү хандаад нийгэмд ёс зүй ярьж байна. Мэдлэг ярьж байна, ухаан ярьж байна. Одоо ийм нэг сайхан үе нэхлээд одоо л эхнийх нь одоо төгс сайхан боловсроод нийгэм рүү ханддаг ийм л болж байгаа. Тэгэхээр сүсгтэн олонч гэлээ гэсэн тэр 37 оны тэр үйл явдлыг дахин бодож энэ лам хувраг гэдэг чинь тийм болцсон юм шүү дээ. Одоо сэргэж ядаж явна шүү гэдэг дээр нь анхаарал тавих. Тэгээд үзэх юм өгөхтэй сүүлийн төгсөд ирсэн улсууд ямар эрдэм мэдлэгийг түгээж ёс зүй гэдгийн талаар ямар сайхан ярьж чадж байна гэдгийг шагшраад тэгээ бусдыг над үзээд байна. Тэр чи болохгүй шүү дээ. Яг тэгвэл тэр мэдлэгтэй хүмүүс нь одоо бүрдээл ирээл цаанаас нь тим улсууд ирээл тэгээл ингээл явах учиртай. Тим хэмжээтэй. Тэгэхээр цаг хугацааны л ажил. Тэгэхээр сүсгтэн маань биднийг ойлгох бид сүсгтнүүдийн дунд ажил хийх энэ хоёрыг бол шашны талаас бол энэ гарцаагүй хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ сүм хийдүүд нэлээд боловсронгүй болох. Тэгээд энэ шин нийгэмдээ зохицож ажиллах ийм л хэрэгцээ байна да. За манад яг таны хэлснээр ингээ бурхны шашин хөгжихийн хэрээр энэ тэмдгүү одоо сүм дугна суврагууд их гарч байна. Лам нар маань ч их олширчлоо. За энгийн хүмүүс ойлгохдоо зарим нэг нь одоо бизнес болчихлоо гэж яриад байгаа. Энэ тал дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Энэ тэмдгүү одоо энэ байгуулагдсан сүм дугнууд чинь ганднэгчлийн хийдээс зөвшөөрөл авдаг юм уу? Тухайн орон нутаг хотоос авдаг юм уу? Ерөөсөө монголчууд сүсгтэй хүмүүсүүд болоод энэ засаг төрөлдөн юмнууд зөвхөн буддистантайгаа л ажиллаад байгаа. Тэрнтэй л үзэлцээд байгаа. Тэрлүүл чиглэсэн оюун ухаан тэрнийг шашин гэж ойлгоно. Бусдыг л ойлгох байц. Гэтэл бол Монголд
яаж яах вэ зэрэг яг нутаг нуг хуваах юм бол одоо энээс жаахан нэмчих сумдууд байна. Тэр чинь бол коммунизмын үед бол ховдын хязгаараар ховдын тэр хол нутгаас овсын тэр их хол нутгаас онгоцоор ирж яж намаа айлтгадаг. Тэгээ тэр нь газар ойртоод ингээд устаа хэд байгуулагдахтай нөгөө улсууд тэрэндээ ингээд хүрээлээ тэр ном шишний хууль ажиллагааг явуулдаг. Ийм л хэмжээтэй болж байгаа юм л да. Гэтэл бол шинээр орж ирж байгаа шишнүүд өнөөдөр бурхны шишний хийдүүд нэг 260 орчим л байгаа юм. Улс даяараа. Гэтэл бол улс даяараа Христосын шүтлэгтэй хүн 4.3-ыг эзэлдэг мөртлөнгөө 700 гаруй сум хийдэг байгуулсан. Тэгэхээр ерөөс Монгол хүний сэтгүүл яг коммунизмаас тусцсан өөрийнхөө шишинтэй л үзэлцээд байна үхээс биш гадагшаа харж чадхаа байсан. Тэр улсууд ер нь юу хийгээд байгаа ямар үйл ажиллагаа явуулж байгаа яаж байгаа хийж байгааг мэдэх байсан. Нэг ийм одоо гачаал бол коммунист бүх орнуудад байж байгаа нэг гачаал байна. Тэгээ сүүлийн үед бол зүүн өмнө тааз бол нэлээд сэргээд энэ тал руугаа бол одоо сүсгтэн олнуудаа нэлээд боловсруулж байгаа. Тэднүүд бол одоо хажуухан талд нь Тайланд, Мьянмар гэх шашна бүтэн одоо сургалтаараа байж байгаа, хуж уламжлалаар байж байгаа тэднүүдээ явуулаад маш түргэн сэргэж чадж байна да. Бид бол тэр бүддийн одоо манай уламжлалын бүддийн mas асар хол энэ тхрүү явуулдаг. Тэгээ нэлээд их цаг хугацаа ордог. Ер нь бүддийн бол мэдлэг ухааны талд бол одоо яа гарцаа байхгүй энэ одоо манай уламжлалын буддизм бол нэр гайхамшигтай л да. Тийм учраас энэ бол сургалтанд цаг хугацаа ороод байгаа. Нэг ийм тал байгаа юм. Тийм учраас одоо 1990 онд зүгээр л хөдөөний малчдын хань мал өгөөл тэгэл нэг үүдний пеншиг нэг сүм барайл тэгэл тэрэндээ нэг юм эдэн өвчүүд ингээд хураал тэгэл ихэлсэн. Тэгтэл юу ч мэдэхгүй залуучууд жалгамжилж аваад өвчүүд маань яг л цаг хугацаа үнэхээр настай болсон учраас бурхны орондоо морилол хэдий юм мэдэхгүй хүмүүс ингээд үлдсэн. Тэд харин ёстой шашинтай бурхан номон дуртай тулдаа тэгээд ороод одоо хүртэл орж байгаа. Тэгээ мэдлэгийг боловсролын дээшлүүлэх гэж одоо гандан дээр дахин семинар курс явуулдаг. Тэднүүдийн уншлаг урлагын дээшлүүлдэг, сургалт явуулдаг ийм л болоо. Тэгээд тэднүүд цаг хугацааны ирэхээр засарч ил байна. 1990 оны эхэнд байжсэн тэр их торгон дээлэмсэн лам хүн гэхэд мэдэхгүй амьтад байлаа шүү дээ. Нэг торгон дээлэмсэн том болгоо юмсан. Нэг том эрхнүүдэндээ хийсэн тэгэл нэг л алхаж байгаа нүртэл их сүртэй тиймэрхүүл байсан шүү дээ. Тэгээ энэ бол цагийн хугацааны ирэхээр өнөө шашин мэдлэгтэй болгоцсон, лам хүн мэдлэгтэй болгоцсон арчигдаал ингээд яваад. Энэ цаг хугацааны юм байна. Тэгээд тэр дотор бол бас омог хайж байгаа ганц нэг хүн гарсан. Тэднүүд бол одоо бас тэр орон хийдээдсэн татчих аваа айтан болгож их мөнгө цаас хэрэгтэй болсон. Тэгээ бусад шашин шиг ингээд татвар авдаг. Цалингаас нь 10 хүртэл татвар авдаг. 7 хоног болох хойшхот нь ханиарт гүйлгээд байдаг. Ийм санхүүжилт байхгүй өөргөө. Тэгээл нэг хурал ном уншдаг. Тэр нь болохоор харамж гэж коммунизмын үеийн юм баанда тогтоож өгсөн. Тэрвэр л явж байгаа. Хүн яг л өргөл барьц авч болохгүй гандан гэдэг. 1944 онд нээч тэгсэн юм. Тэгэхээр нөгөө сүсгтнүүд нь мөнгө авчирч өгж ил бүх шашин сүм хийдүүд ажилдаг шүү дээ. Христос лалд. Тэгээд тэр үйлдвэрлэгч биш пастор яалтай, үйлдвэрлэгч биш мулаа яалтай билээ. Үйлдвэрлэгч биш лам яалтай билээ. Тэгэхээр тэр сүсгтнүүд нь тойрон хүрээлээд сайн сайхан үйл ажиллагаа хийж байгаа. Сахилсмаар барьж байгаа, соёнгийгээрүүлж байгаа, уншлагуулж тэрнүүдийн одоо сайн сайхны төлөө ном уншиж байгаагийн төлөө сүсгтнүүд нь нэржил одоо хөрөнгө мөнгө оруулдаг. Тэгээд тэр цуг ингээ хаацсан коммунизм үед. Тэгээд өргөл барьц авч болохгүй гэдэг. Тэгээд гандан хэд бол одоо хадгаараа цалин тавиад ламнараа тэжсэн. Сүүлд нь цайгаар цай тавьж өгөөд 10 цай өгөөд энийг зараад амьдртаа гэдэг. Тэгээ бүр болохгүй болоод одоо хөрөнгө мөнгө байхгүй болоод зогсоод за болъё доо. Коммунист нийгмийн үед бол ингээд сүм хэд ажиллаж чадахгүй юм байна. Тэгээ болцгоё доо хэдүүлээд засагтаа өргөдлөөгөөд энэ сүм хэд хаагаад ингээд одоо харуулад амьдрал хөөцгöö дөө гэд ингээд ярилцсан байд. Тэгжээтэл нэг хуучин лам байсан гайгүй сэргэлэн толгойтой нэг өвгөн ирж би хурал ном айлтгая гэсэн. Өргөл барьц авч болохгүй гэж. За тэгвэл би харамж өгье гэсэн. Харамж гэдэг чи юу юм гэхтэй тэр. За таанууд ямар одоо мөнгө цаас яг лам хүн яалтчгүй шүү дээ миний хорлыг харахад. Тэгэхээр би манлын дончтой альцсан таанууд өдөө хэрээний 100 балин хийд юм байна.
тэрний чинь 10 ангуурлыг дотор нь ордог илсэн чихэр шар тостой өгнө. Нэг 100 зул өргөдөг юм байна. 100-аас илүү зул. Тэрний чинь шар тосны үнийн зулын гол малны үнэтэй ингээд өгчих нь бий. Тэгээ миний номыг уншиж байгаа учраас таанууд одоо өглөөний нэг цай барина бэрээстэй. Өдөрний хоол өгнө таанууд. Тэгээ миний номыг уншаад л гэсэн. Тэгэхээр нөгөөдх нь авч уншичаад тэр хүн тэрнийга тооцоод аваа мөнгө өгсөн. Тэгээд тэргээр нь хурлын хороод өгсөн. Тэгээд засаг одоо эн чи юу болов яав гэдэг нь хаах гэж бодож байсан, авчиж байсан. Тэгээд энэ хүн ирээд ингэж хэллээ, харамж гэж хэллээ. Биднуудын хийж байгаа үйлийн тодорхой хэмжээний материалын үнийн биднуудын одоо хурж байгаа цаг хугацааг тооцоод эдэж явах юмны үнийн гэдэг өгөх гэсэн. Наадах чинь бол болно шүү гэсэн. Тэгээд нэг хараа барааны харамж гэдэг юмар 1940 50-аад оны үеэс ингээд ажиллаад гандаа хэд ажиллаад тэгээд мөнийг мөрчхөлгүй шүү. Тэгээд 90 онтой залгасан. Тэрнээс хойш тэр өвгчүүдийн тэр харамж гэдэг л юмар явж байгаа. Тийм учраас тэрнийга сайжруулах барья гэсэн зарим нэгэн ухаалаг улсуудыг хийж байгаа ажил бас нэг мөнгөний юм шиг харагдаж байгаа тийм ч байдал бий. Нөгөө гэр рүүгээ зөөдөг лам нар байвал тэр үл ёстой хог. Яг гэх юм бол тэр олсон юм гэр рүүгээ зүгээд ховын болгоод ингээд байгаа бол тэр үл хог. Улс даяар байгаа энэ 200 гаруй сүмч гандаа хэддээ хариалагдчих явдаг уу? Ер нь бол Монголын багшны төв гандаа гчлэн хийдэг гэдэг шүү дээ. Тэгэхээр биднуудын 1992 онд чуулган хийгээд тэгээд Монголын багшны төв гандаа гчлэн хийд юмаа гэдгийг ингээ баталсан. Тэрнээс хойш бол гандаа хийд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ энэ дээр бол одоо ингээд хөгжид дэвших ингээ явцтай явж байгаа юм. Тэгээд бид бол ингээд 21 аймаг тэгэхээр бус түүхт хийдүүд амар байсгалаа Эрдэнэзүү. Тэгээд Улаанбаатар хотын 9 дүүргийн одоо ахлах хийдүүд гэж гаргаад тэгээд тэдгээр хийдүүдийн биднууд ихэн ээлжинд бол жилдээ 2 удаа хоролддог. Тэгээд Монголын бурхан шинэгээ хөгжил дэвшил тэгээд жаяг дүрмжүүлэх, стандартжуулах тэгээд одоо энэ байгаль орчин хамгаалахын талын юмнуудыг хийж өгөх. Тэгээд уламжлал зан ажиллаа хөгжүүлэх. Энэ талын юмнуудыг биднүүд хэлцэдэг. Тэгээд энэ уул аваад ихийг одоо аймагуудын хамбан нарт бол сургалт явуулаад хог хаяхгүй байх. Тэгээд наадам найр дэндүү их дэлгэр юм болохгүй байх. Энэ талаас нь бол шашны юмнуудыг ингээд заавартаад ингээд байх жишээтэй. Ингээд шашнаа цэгцлэх ажлыг ингэж хамтарч хийдэг, дүрмжүүлдэг ийм л юм. Тэгээд энэ үндсэн дээр бол ингээд аймагуд маань бол сумдуудтай ажиллах учиртай. Тэгээд сумдуудын хийдтэйгээ одоо сайхан ажилладаг. Ийм аймагуд гарч байна да, жишээл Сүхбаатар аймаг байна. Бүх сумдуудынхаа хийдүүдтэй аймаг дээр хуралддаг. Яг энэ Монголын багшны төв дээр ингээ хуралдаж хамбанаар хуралддаг шиг тэндх сумдуудын хамбанараа цуглаад дүрмжүүлэх, хоорондоо ярих, ёс зүй ярих, сургалт явуулах жишээ нь ийм юмнуудаа хийдэг. Өвөр хангамлан гайгүй ажиллаж байгаа. Тэгээд ингээд аймагуд бол ингээд төвчлөгдөх ийм тал руугаа ингээд явж эхэлж байна. Тэгээ энэ бол явцалтай тийм ээ. Хагас орно. Тэгээ ингээд бол нэг юм босоод төрөлхтэй сумдууд нь аймаг нь одоо төвдөө захирагддаг иймэрхүү маягийн бүтцтэй ажиллаж байгаа. Манаас сүм хийдүүд хурал номоо төв хэл дээр явуулдаг. Цаашдаа ер нь монгол хэлээрээ явуулах тийм нөхцөл байх болов гандаа хэд ямар бодлоготой байдаг вэ? Тийм. Энэ бол өндөр борловсрал шаардлагатай байгаа. Номыг орчуулах зөндөө орчуулсан номнууд байна. Ганжуур данжуураас хаваад ер нь одоо хуучны улсууд дотор бол ганжуурыг бурхан багшийн айлтал сургаалыг бол тэр чигт нь орчуулсан 3-4 хэл бай. Тэрний нэг нь монгол хэл. Одоо тэр ганжуур дотор байж байгаа номнуудыг 500-600 жилийн өмнөөс ахгуулаад ингээд нааш орчуулаад жижиглээл. Тэгээд явж байгаа 15 6 дугаар зууны үед ч үлээ ганжуурыг тэр чигт нь одоо орчуулсан хэл байгаа юм да. Тэгээд тэр нь болохтой зэрэг яг одооны ингээд уншлагын хэлбэрт сайн суухгүй маягтай. Шүлгийн давтамж эднүүд нь таарахгүй яг шашны тийм аястай ая хийж
бас болмооргүй. Тэгээ аян дээрч бас байна. Нэлээд шишний өндөр мэдлэгийн хүн аян. Тэгэхээр одоо бол өөр Монголд уншиж байгаа тийм монголоор уншдаг хийд байдаг. Тэрний загварыг аваад ганц нэг хийдүүд монголоор уншиж эхэлж байгаа. Манай гандан дээр ч гэсэн одоо энэ жүд дацангийн умзад толгой гэж лам бай тэрэнд өөргөөгөөд энэ монгол уншлагыг бол ая дантай болгох. Сайхан уншиж сурах, унзадлах, нарийн хоолоогоор унших, иймэрхүү зөвлөгөө заавар өгөөд тэгээд том арга хэмжээнүүдийн үед бол монголоор жанал үзэгдлээ унших, итгэлээ унших мэт ийм ажлууд үргэлжилж байгаа. Тэгээ энэ бол хугацааны ажил та. Хугацаа шаардна. Тийм учраас тэр эрдэмтэй мэрэгжилтэй улсууд энэ шүлгийн бүтцэл дүнгэмд нь жоох өөрчлөлт орно. Ая данд нь бас шинээр аядан хийх буддийн одоо тийм маягийн сайхан аядан эднүүдийг хийх ийм л чиглэл рүү л одоо бид алсын зорилго юу гэхээс өнөө маргааштай бол бид амжихгүй хаа л гэж ингэж бодож байгаа шүү дээ. Энэ Монгол дахь шашны сургуулиудыг энэхүү төвдийн сургуулиудтай харьцуулахад төвшин ямар байгааг та үздэг вэ? Ер нь бол буддийн шинж бол ганцхан шашин номлодог шишин биш. 10 ухааны орон гэж байдаг. Дорн зүгийн 10 ухааны оронтой хамт Монголд орж ирсэн. Тэр сургуулиуд бол тогтсон. Жишээлх юм бол зурхай дацсан гэдэг тэр астрономч, астрологч одоо тэр зурхайн талын юмнуудыг судалдаг байдаг. Нөгөө тийш харах юм бол эмнэлгийн мамба дацсан гэж гараад тэрэнд нь одоо эмнэлэг хүнийг дөрвөлдөг. Тэгэхээр сүүлийн 300-400 жилийн турш эмнэлэгч нь бол лам шашнаар сүм хийдээр л дамжиж явлаа шүү дээ. Тэднүүд бүх өвчнийг эдгээдэг одоо эмчилдэг ийм хэлбэртэй. Тэгэхээр тийм сургуулиуд тогтсон. Гүн ухаан нь бол чойрын дацсан ч гэдэг юм уу. Ламэр мөхтэй зөв ёс зүй заадаг гололж энэ богдламын бодмөрийн зэргийг гололж заадаг ийм тэрнийг суралцдаг ч байд юм уу. Дандарын ном гэд буюу агийн ном гэдгийг заадаг жүд дацсан гэднүүд гэж гарсан. Ингээд боловсролын сургуулиуд нэгдэж эхэлсэн юм байна. Тэгээ тэр уламжлалын сургуулиуд дотор зарим нь бол бид залуу лам нартаа өвлүүлж авч үлдэж чадчих 90 он гэхэд бол ямар нэгэн хэмжээгээр одоо энэ бодмөрийн зэрэгч байт юм уу тэр одоо орчуулга тэгээд төвд хэлэтнүүдийг бол биднүүд хуучин уламжлалаас авч чадсан юмнууд нэлээд байна. Авч чадгүй коммунизмын үед бүхэл бүтэн сургалтаар дамжуулж явдаг тэр юмнуудаа алдсан юм байна. Тийм учраас бол биднүүд гадаадад явж сурах. Өөртөө байхгүй юмнуудыг сурах. Тэгж бүтэн болж авах юм бол зорилго тавьж байна. Тэр зорилго маань одоо нэлээд аваа биелж яваа. За ингээд бидний хүсэлтийг хүлээж авч сайхан ярилцсан танд баярлалаа. Сонирхсан нэлээд хэдэн асуултууд байсан. Дараа уулзалтаа хэцүү асуултаа асууя гэж бодож байна. Төгсгөлд нь их хам та манай телевизийн үзэгчдэд зориулаад ерөөл айлтахгүй юу? Танд их баярлалаа. За тэгээ та бүхэндээ одоо эрүүлэн сарвал сайхан байх. Ер нь одоо шашин шүтлэг шүтж байгаа хүмүүс нэг дөрвөн имийг анхаарч гараа гэж би байнга загтаг. Тэрний үгээр бидний эцэг өвдийн үеэс. Ер нь энэ ертөнцийн жаргалтай сайхан амьдраад өрх хөвгттэйгээ багт хамгийн түрүү нас хэрэгтэй байдгийг шүү гэж өвчүүд маань загтаг. Тэгээд тэр одоо насны бархан залцсан байдгсэн тэр насны ван авшиг авдаг, зүрх тэрний тоолдог. Тэгээд бясалгал ням хийдэг. Тэргүүтээ насаан уртсахын төлөө хүн шашнаасаа өөрийнхөө талаас бол одоо идэж явах юм хоол хувцс тэргүүтээ хөдөлгөөн эднүүдийн хянаж ингэж урт наслахын төлөө тэмцэл явуулдаг. Энэ үнийг бүтээдэг юм учиртай. Тийм учраас бол урт нас. Тэгээ урт нас хэдчнээн байлаа ч гэсэн өвдөд байнгын өвчтэй байх юм бол жаргаж өгдөггүй. Тийм учраас эрүүл байхын төлөө одоо хүн тэмцдэг. Хоёрдугаар зүйл нь бол нэгдүгээр урт нас, хоёроо нь бол өвчнгүй байх. Энэ хоёрыг бүтээхэд бол маш энгийн юм дотор байдгийн шүү гэж бурхан багш. Одоо айлцсан номлууд дотор гардаг. Тэрний үгээр сай гой жадлан идэж явах юм сайхан тааруулах. Дурандаан захирагдаж биш. Биендээ эрүүл мэндтэй захирагч хооллох. Тэрнээс гадна бол одоо хувцсан одоо бас гоё ганган гэдэг тэр модон захирагдах биш эрүүл мэндэд захируулж сайхан өвөлтөн дулаан зунд нь сэрүүн тэргүүтээ хувцсыг өмсдөг. Тэгээ хөдөлгөөн
энэнийг бол зөв сайхан хөдөлгөөн хийж ажил үйлээ тойрогдөг хэтрүүлэх болоод дутууд болох юм бол одоо өвчин болдог энэ талаас нь ингээд хамгийн эгэлж иргэн энэ гурван зүйлээс ахгуулаад насаа хариуцахын төлөө орчин үеийн шинжилгээний ололт янз бүрийн юмар бас одоо бодож биеийн тамир хийхээс ахгуулаад эрүүл байхын төлөө дамжлаа. Энэ хоёрыг бол их чухал төлдөг байсан монголчууд таануудын эцэг үүдийн бурхан дотор нэг улаан бурхан тэр насны бурхан хажуу талд нь байгаа хөөх бурхан бол одоо эрүүлэнгийн төлөө бурхан байгаа юм. Ихэнх эцэг үүдийн бурхан үзүүл энэ хоёр залаатай байдаг да. Тийм учраас та бүхэндээ эрүүл урт настай удаан жаргалтай өвчин зовлонгүй тэгээ барчдаггүй мэд сайхан сууж тэгээд эд таваар элбэг өөрөө хөөхөд өнөрөдөг сайн сайхан байх хөвөлзөйтэй өрөөлөг төвшүүлье. За их баярлалаа. Та бүхэн Монголын бурхтын шашинтны төв гандан тэгчлэн хийдийн тэргүүн их хамт Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн гавж Choijamts-ын оролцсон студийн цаг нэвтрүүлгийг үзлээ. Манай нэвтрүүлгийг анхааран үзсэнд баярлалаа. За Америкийн нэгдсэн улсад байгаа Монгол телевизийнхэнтэй өнөөдөр тааралдаж ах トゥ төрөөс одан гадаадад амьдарч байгаа Америкт амьдарч байгаа монголчуудаа мэдчилгээ дэвшүүлэх сайхан боломж олдлоо. Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотод амьдарч байгаа жамжингийн цэцэг сүрм болон түүний өр хүүхдүүдэд эрүүлийн сайхан нэг хүсэж мэдчилгээ дамжуулъя. Мөн одоо гадаадад амьдарч байгаа монголчуудаа энэ өдрийн мэдчилгээг дэвшүүлж байна. За ард түмний байдал энэ жил одоо сайхан өвөл болж үнэтэй сайхан өвөл боллоо. Хаваржаа их сайхан байна. Мал эд төлөж байна. Ард түмний амьдрал ахуй бол сайхан байна. Ялангуяа манай өмнө Говь аймгийн Мандлаас өмнө маш сайхан байна. Хүмүүсийн амьдрал ахуй бол маш сайхан, хүмүүсийн сэтгэл санаа бол их өдрөг байна. Улаанбаатар хотод гэхэд өвөлдөө утаатай, тоос шороо ихтэй, замын төгжрөл ихтэй, бухимдуу байдал бол байгаа ч гэсэн ахуй амьдрал ард түмний сэтгэл санаа ахуй амьдрал бол орон нутагтаа илүү сайн байна. Сайн байцгаана уу? Гадаадд сууж байгаа монголчууд болон миний ах トゥ Сиэтл хотод суугаа цэцэг сүрэн түүний үр хүүхэд ачцээ нарт нь энэ өдрийн мэд хүргэж байна. Цагаан хүү ах үтэр чинь ураг төрлийн хамаатан садангууд мэндэ мэдж байгаа бах. Тэгээд Америкт олон жил болж байна. Ер нь бол монголчуудаа хэлэхэд манай Монголын нутаг орон бол сайхан ажиллаж хөдөлмөрлөж агаар амьсгалж байхад бол их сайхан нутаг шүү дээ. Мандлаваас өмнөд авирмэдгуйн нэрэмжит шатрын тэмцээн болоод сайхан жил болгон зохион байгуулагддаг. Тэгээд Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлагч Сарантуя зураглаач анх хоёр нартай санаадгүй таарч бид хэд ийм ярилцлага өгөх боломж олдож байгаад баяртай байна. Тэгээд бүх монголчууд болон мэндээгийн үр хүүхэд бүх хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргээд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Өнөөдөр энэ завчаантай сайхан өдрийг тохиолдуулаад дэлхийн олон улсуудад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа эх орондоо хурж ирж ажиллах, амьдрах юм боломж байгаа шүү. Зорилгоо биелүүлээд эх орондоо ирцгээхийг уриалж байна. Халуун амины үнэтэй, хатан зоригийн иртэй, хайчин галын шуургатай, алдашгүй хэдийн түүхэн ич шестер ёсолгүй. Нууц цаглаа мадэрсэн тод уяр бууц сүр үзүүлсэн гоцороо хичээлээс алдар дархан хэдийн овоо
Алташгүй Монголын утга элбод миний хорог эцэн бидний өдгийн утга Нутгийн дээр батхар уцогсож Овцох тайснаас сэрэмжлэн сэрэмжсээр Сүлж ядалтай мянган матрууд Сүх батрын крэсэг матчунова Элбод миний хорог эцэн бидний өдгийн утга Элбод миний хорог эцэн бидний өдгийн утга Өнөөдрийг хүртэд өндөр ядалтай содмотаг Урач баатар эрчүүдийн ядалт байгуулсан сүрт тавтай Элбод миний хорог эцэн бидний өдгийн утга Элбод миний хорог эцэн бидний өдгийн утга Элбод миний